бит үзэгчдтэй өглөөний мэндийг хүргэе. Хөтөлбөрийнхэн ажилсаг бол Амбаатар болонгоо хүрх гэж байна. Тэгэхээр энэ өглөө үзэгч та бүхэндээ нийслэлийн засаг даргын хамгийн газраас хийж хэрэгжүүлдэг одоо ажлуудыг сурталчлах хүрээнд одоо 7 өнөөгийн бүрийн баасан гарагт хүргэдэг нийслэлийн лавлагаа мэдээллийн 1800 1200 тусгай дугаар болон нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвийн мэдээллийг хүргэхээр бид дүнжин гарав төвдөр хүрэлцэн ирсэн байна. Нийслэлийн лавлагаа мэдээллийн 1800 1200 тусгай дугаар нь иргэдэд нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудаас иргэн хуулийн этгээдэд үзүүлж буй төрийн үйлчилгээ, үйл ажиллагаа болон коронавируст халдвар буюу COVID-19 сарт ахлаас урьдчилан сэргийлэх иргэдийн эрүүл мэндийн хамгаалалттай холбоотой мэдээллийг 24 цагийн турш тасралт хөөж дөрвөн шуурхай үйлчилгээ үзүүлэн ажиллаж байна. 2021 оны 10 дугаар сарын 28-ны өдрөөс 2021 оны 11-р сарын 3-ны өдрийн хооронд дээрх тусгай дугаарт 1384 дуудлага ирсэн бол нийт хүлээлгийн дундаж хугацаа 20 секунд, иргэнтэй ярьсан дундаж хугацаа 1 минут 58 секунд байна. За мөн тус хугацаанд нийслэлийн мэдээ Facebook хуудсны чатботод 31 иргэн хандаж мэдээлэл авсан бол 12 иргэн автомат хариулагчаас мэдээлэл авч 21 иргэн одоо оператор ажилтан буюу мэдээллийн ажилтантай холбогдож мэдээлэл аваад байна. За мөн иргэд одоо тасалжуулалтын болон одоо COVID-19-ийн шинжилгээний байршил, цагийн хуваар зэрэг одоо тэдгээртэй холбоотой мэдээллийг нийслэлийн лавлагаа мэдээллийн 1800 1200 тусгай дугаар болон нийслэлийн мэдээ Facebook хуудсны чатботоос одоо холбогдож авах боломжтой байгаа. Дархлаа сэргийлэх нэмэлт 3 дугаар түнг хин хизээ хийлгэж болох вэ? За вакцин 2 дугаартаа хамрагдаад халдвар аваагүй иргэн 10 хоног буюу 3 сарын дараа хэлхэн за 2 тун вакцинаа хийлгээд одоо COVID-19-оор өвчлсөн болон идэгсэн 18-аас дээш насны иргэн 21 оны дараа одоо хэлэх боломжтой. За нэмэлт тунг хаана хийлгэж болох вэ? Нийслэлийн 9 дүргийн хэмжээнд явуулан болон суурин нийт 79 дархлааж болтын цаг ажиллаж байна. Одоо ийм иргэн харьяа дүрийг харгалцахгүйгээр өөрт хамгийн ойр дархлааж болтын цэгтээ очиод одоо үйлчлэгээ авах бүрэн боломжтой байгаа. А жахуу нэгжүүд нэгдсэн журмаар 3 дугаар тунгийн дархлааж болтонд хамрагдахаар бол хаана хандах вэ? Харьяа дүргийнхаа тандалд хариу арга хэмжээ авах багт хандах боломжтой. Мөн байгууллагын 50-аас дээш ажилтан 3 дугаар тунд хамрагдах хүсэлт гаргасан тохиолдолд явуулын баг очиж нэгдсэн журмаар вакцин хийлгэнэ. Түүнээс цөөн албан хаагч 3 дугаар тун хийлгэх хүсэлт гаргасан бол мөн дархлаажуулалтын цэгүүдэд одоо өөрийн биеэр очиж вакцинд хамрагдахыг зөвлөж байна. 3 дугаар тун хийлгэсний дараа анхаарах зүйлсийн талаар иргэд вакцин хийлгэснээс хойш 3 хоногийн турш халуун ногоотой хоол, хийжүүлсэн ундаа, арьс сахсуурах ундаа хэрэглэхгүй байх, мөн усанд хүрэхгүй байхыг бол зөвлөж байна. За, улир салхигдах үед одоо иргэдийн дархлаа сулардаг тул иргэд та бүхэн одоо дархлаа дэмжих 3 дугаар тундаа идэвхтэй хамрагдахыг уриалж байна. Ажилсаг Улаанбаатар болон хөлөө авч үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Нийслэлийн колл центр буюу 1800 1200 тусгай дугаарт хандан, за мөн нийслэлийн мэдээ хуудсанд хандан үзэгч та бүхэн одоо COVID-19 болон за нийслэлтэй холбоотой мэдээллүүдийг авах боломжтой.